Байцгаана уу, өнөөдөр би энэ тоглоом тоглоно. Энэ яадаг тоглоом бэ гэхээр яг энэ юм шиг байшин бариад өөрсдөө хамгаална. Гэхдээ энэ яг энэ чинь юу болсон бэ гэвэл энэ чи харийнхан дайраад дэлхий лүү. Тэгээд бид нар амин дээр зугтаж явж байгаа. Энэ их гоё юм их тэнэхгүй. За, өнөөдөр юм авахгүй. Маргааш өглөө яваад дэлгүүр лүү яваад юм авъя. Би ер нь ингээ бичлэгэн дээрээс үзсэн л дээ. Шөнө болохоор мангасад гарч ирээ. Өглөө болохоор байдаггүй юм билээ. Тэгээл багцхан байдаг. Та нар надаар Тэгээ ялж чинь. За, дэлгүүр гарвал амж чухал. Амж чухал хальт тий. Энд бас би дүүтэйгээ холбогдож байгаа. Би дүүгэнд очино. Амж Яаж амжихгүй юм. Хаалгаа анти чийж дээ. Наад энэ тавилга байхгүй. Би энэ анх удаа тоглож байгаа. Тий. Та намайг дэмжээ subscribe, sub бүгдээд like and sub дараа шүү. Тэгээ мангас идэхээр намайг идэх бол хоол хүнс багасдаг юм билээ. Ийм үү. Ярьчлаа чинь заяа. Юу юм лээ? Энэ яадаг юм бэ? За зааж өгнө шүү. За, одоо ч яах вэ? За, энэ өглөө болохоор яг одоо хөглөлээ гэж байгаа шүү. Хаалга онгойлгол нөх зориулж. Нам идэ чи. Яа, байхгүй. Тийм, дэлгүүр харагдаж байна. Тийм. Би сайн мэдэхгүй. Дүү маань багас их мэднэ дээ. 6 сартай болсон. Баярлалаа. Оо, идүүлчих юм аа. Идүүлээгүй. Гайгүй. Тэгэхээр энэ дотроо л одоо гоё тавилга хийх юм байна шүү дээ. Тэгээ би утсаар бичлэг хийдэг. Ой. Оо, яна яна. Идүүлчихгүй дээ. Зүйл одоо би. Чинээ сайхан зурагтаа тавиад чаа тавиад хоёр талд нь цэцээ тавиад гоё юм шинэ буйдан шинэ буйдан би компьютер хийж чадахгүй юм билээ. Яаж хийж чадахгүй. Тэгээд энэ гоё нэг юм гээд энэ чинь шкаф хийгээд тэгэл Тэгээ хоолой жоо сонин байгаа. Та тэгэхдээ яаж байгаа таснаа.. Гоё дуу сонсдог юм. Энэ яа суутай. Өглөө болгоод чинь би яаж хоол авах юм дээ. Дараа авах юм бол. Би нэг бүтэн өдөр унтахгүй чадаж байна. Би идүүлсэн үү? Үгүй. Тэр манай бага дүү байгаа. Манай бага дүү чинь цэцэрлэгийнх болохоор. Хоёр настай болохоор. Мадаа шүү чи. Сайн уу, сайн уу. За одоо энийгээ энэ авна. 7 секунд байгаа. За. За хоол авна. За. Эхлээд юу хэрэгтэй юм бол? Том. Энийг авч юм уу? За энэ мад авъя гэж байна. Бид бол зурагтаа авч. На. За. За. Би та. За. Надад суулгачихдаг гэнэ. За. На. Да. Ачо. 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 Мэ. Бак. Аба. Бак. А. Энэ чинь болохоор зурагт хийж байгаа. На. Бак. Бак. Аа, тэгвэл энэ чи тайлж. Тийч байгаа шиг. За, энэ ч тийч. Зурагтаас агаад тэгээд. За явж дахиад юм авнаа. Одоо цэцэг авнаа. Угаа ширээ санал авч. Цэцэг авъя. Ага. Зүтэ. Ха. Тэгээ сандлаа аваад сандал Мэ. Мэ. Ямар сандал гоё юм бэ? Бэ би. Энэ гоё ч юм уу? Биш. Би сандал аваагүй. За, манай дүү сандал авчихсан. Тэгэхээр би одоо шир авна. Манай хоёр дүү цуг тавьж байгаа. Яаж ихсэж байгаа бэлээ дөө. Маа тийшээс юм шүү дээ. Мэ. Мэ. Дичра. Мэ. Ави. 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 За, ави. Ави. Манай угаалга нь шатсан бэ. Хувцас угаах юм билгүй. Сандлаа тэгшин ширээгээ тэгшин тавиад. Тэгвэл Ой. Ой. Ага. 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 Я, э, ага. Яаж байгаа. За, За. манай аймар гоё болж шин. Ага. Надад Robux авахгүй, тийм учраас эндээ явуулсан шүү дээ. За. Энэхүү бичлэгийг үзсэн та бүхэндээ баярлалаа. Тэгээд нэг юм мартаж болохгүй.